Сайн байцгаана уу? Та бүхэндээ Central Residence 2 орон сууцны төслийг танилцуулъя. Уг орон сууц нь хотын төв хэсэгт байрлах бөгөөд доороо худалдаа үйлчилгээний төвүүдтэй 10 давхар 54 айлын орон сууц юм. Нэгдүгээр давхартаа офис, фитнес, кофе шоп, супермаркет бүхий төвүүдтэй. Central Residence 2 төсөл нь бүрэн цутгамал, сургууль цэцэрлэгтэйгээ ойр, айл бүрт хүрэлцгүйц хэмжээний автомашины зогсоолтой. Мөн гурван талаасаа орц гарц бүхий авто замтай түгжрэлгүй бүс гэдгээрээ давуу талтай. Энэхүү төслийн борлуулалтыг Гэрэлт үл хөдлөх бүрэн зуучлалын компани хариуцан ажиллаж байна. Та бүхэн захиалга өгөхийг хүсвэл доорх утсаар холбогдоорой. Агент Аз жаргал байлаа.